За, сайн байцгаана уу. За, тэгэхээр манай группийн гишүүдийг би бас сүүл үед нэмсэн байгаа. За, тэгээд эндээс яг үгээр ихэнх гардаг алдаа маань юу гэхээр одоо энэ хүн ингээд request хийсэн боловч асуултандаа хариулдаггүй. Тэгэхээр асуулт нь ямар асуулт байгаа юм бэ гэхээр уул нэг ийм асуулт байна. Та энэ данс руу 15K-гаа шилжүүлсэн үү, тийм үгүй гэ, тэ, ямар юу яаж ийн гэсэн юм байна. За, дараагийнх нь хувьд бол яг үгээр ер нь одоо эндээс та юу үзэж болох юм бэ гэж байгаа. Нэгдүгээрт бол энэ guides гэдэг дээр үзээрэй гэж. За, guides дотор бол багш нь ингээд энэ, за, Canva явж гин те. За, PowerPoint-ийн анхны шатных явж гин. За, багш нарын асуусан асуулт хариулт, програмын install явж гин. За, Facebook page хөгжүүлэлт, YouTube сувг хөгжүүлэлт, багшийн тайлбартай видео хичээл, интерактив ажлын утас гэдэг энийг ингээд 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 дараа үзэж штэ. За, тэгээд энэ сургуулийн хөтөлбөр гэдэг бүх хичээл бүрээр нь хийцэн байна. За, гадаад хэл, хөгжим, бага анги, эрүүл мэнд, бага анги, хөгжим гэд. За, тэгээ Google Workspace, за, тэгээ Photoshop, Zoom гэд. За, ингээ Camtasia гэд те. За, тэгээд гарын авлага буюу бидний бичсэн одоо гарын авлаганаас байж гин. За, тэгээ PowerPoint-ийн бэлэн загвар байж гин. За, энэ бол маш гоё загвар байдаг. Дарж аваад одоо ингээ дээр нь дараа татаад авчна. Аа, PowerPoint маань хажиж. За, ячих бах энэ энэ дээр байна. Тэгээд яах нь вэ? Сургуулийн хөтөлбөрийн доороос нь жоох үсрээд ах шиг байна. За, okay. За, тэгээ түүнийг ингээд дээр нь дараа татаад авчдаг юм байгаа. За, энэ бичсэн хүмүүс нь байдгүү гэд те, байгаа гэд. Физик хөтөлбөр байгаа юу гэ, хөгжмийн хөтөлбөр, бага анги. За, хүн байгаль, за, guides дотроо ингээд ингээд хичээлүүдээ үзээд явах боломж байгаа. Тэгэхээр энд ямар группт орчвоо, би юу үзэх юм бэ гэж асуугаад байгаа шинэ гишүүдтэй болон төлбөр төлөхгүйгээр орж ирсэн бас гишүүд байгаа. Тэгээд яг хуу одоо энэ шинэ жил гарч байгаа, шинэ он учраас та дээрээс нь бас групп олон таниулах үүднээс бол авчихсан байгаа шүү. За, ингээд татаад авчиж байгаа. За, татаж авсныгаа хэдүүл ингээд нээгээд үзье жишээлбэл. За, тэгэхэд энэ бол яах нь ингээд 276 слайдтай төлбөртэй байдаг ийм слайдны transition байгаа. За, үүнийг тоглуулад үзэх юм бол одоо энийг бол бид нар гадуур бол айгүй үнэтэй зарагддаг шүү дээ юм чи. За, гэтэл таны групп дотор яах нь вэ? Ингээд хайж та өөрөө төлбөрөө төлөөд 15 мянга төлсөн учраас эднэрийн орон зураг оруулцдаг ийм одоо template үүд байдаг. За, template тэй яаж ажиллах талаар бол өгсөн байдаг аа. За, ийм. За, ингээд илтгэлийнхаа презентацийг эсвэл шинжилгээгээ тэдэн онд ингэсэн бүгдийг ингээ хийчих боломжтой. Ийм байдаг бах нэ. За, ингээд өөр юу байх нь вэ гэдээ хэдүүлээ бас үзье. За, guides-аас үзээд, за, тэгээд одоо guides маань ингээд, за, саяны одоо хөтөлбөр, PowerPoint гэд орсны дараа сургууль мөрчлөх илтгэлийн зөвлөмжүүд ингээд дараалалаараа явж байна. Видеодуудтайгаа. За, тэгээ өшөөл сайжрах бах л та ингээд баг багаараа. За, Moodle байна. За, AI технологи гэдэг энэ жил бол энийг нэлээд нэмж байгаа. Одоо бол 3 4 видео орчихсон. Ингээ явж байгаа. Ийм байгаа. За, мэдээж 10 хэдэн видео хийгдсэн. За, зарим нь бол яг guide руугаа нэмээг боловч багш нь энэ цувралаар оруулсан байгаа. За, дараагийн нэг хэсэг нь энэ files гэж байгаа. За, files дотор бол одоо сая бол 26 оны календаруудыг оруулчихсан байна. За, одоо 26 оны календар гээд энийг ингээд татаад авчихна. За, тэгээд татаж аваад үзэнгууд энэ дотор ч яах нь. Одоо ажлын төлөвлөгөө чи ингээ гараад ирнэ шүү дээ, тий. За, enable editing гээд, за, мэдээж template эн дээр ажиллахад бол энэ дээр зөв insert picture гээл зураг оруулчих штэ. За, одоо танай сургуулийн одоо жишээлбэл нэг ийм зурагтай байвал ингээл бол. За, одоо энэ сард ийм ажил хийнэ. Энэ дээрээ яах нь ингээд дугуулаад одоо энийг одоо идэвхжүүлээд shape форматыг нь, shape fill-ийг нь одоо ингэхэд энэ маань бол нэг ийм болоо явчихж штэ, тэ. Тэдэн тиймтэй ч гэдэг юм. Ийм байдлаар. За, ингээд ингээд календар ут чинь бэлээ. Энийн арталт мөн insert picture гээд, за, дахиад нэг зураг оруулж байгаа. Энэ зураг. Ийм гэдэг ч юм уу, те. Ингээд ажиллах. Ийм юмнуудыг бол багш нь өгөөд байгаа. За, тэгээ энд мөн түрүүний одоо энэ тэргүүний ажилтан, Улаанбаатар тэмдэг удирдах зөвлөлийн шагнал гэдэг нөгөө топор хүнлэгдсэн багш, соёлын тэргүүн, за, олимпиадын амжилт, нийслэлийн жуухчиг. За, эндээс боловсролын тэргүүний ажилтан гэдүүлээ харъя. За, боловсролын тэргүүний ажилтан видеог ингээд татаа авчина. Тэгэхээр та хэд маш сургуулийнхаа одоо шагналыг хөөцөлдөөд ч юм уу тий, одоо арга хэмжээг зохиож ивэл ийм сайхан өндөр чанартай хийсэн видеонуудыг группээс татаж аваад ард нь ашиглачна л гэсэн үг. За, ийм байдлаар бол ерөнхийдөө жоохон бэлэн болгож өгч байгаа талтай. За, тэгээ back to school буюу 9 сарын 1-ийнх байна. За, тэгээд энэ хичээлүүд байна, SlideScope байна, энэ илтгэл байна. Тэ? За, ингээ бага ангийн тооны хичээл байна. Ингээ харуул. За, гарын авлага, түрүүний хөтөлбөрүүд энд байна. Files-аас айгүйг үзнэ л гэсэн. Ингээд нэмэгдээд явдаг ийм учиртай групп байгаа шүү. Тэгэхээр та хэд маань бас ингэж удаа тараараа. За, features дотор бол сая бол яах нь вэ? За, энэ данс руу одоо 15 мянган төгрөг шилжүүлээд Facebook гүйлгээний утга, Facebook нэр, утасны дугаараа бичиж төлбөрөөр шилжүүлснээр 1 жилийн хугацаатай яана. За, 25 оны 10 сарын 1-ээс хойш одоо элссэн гишүүд бол 26 онд элссэн гэж үзнэ гэд. За, тэгээд яах нь вэ? Энэ хүмүүс нь пост хийсэн. За, энэ видеог сайн үзээр, энэ дотор юу байгаа талаар бас байсан. За, тэгээд одоо энэ дээр бол орж байгаа агуулгууд нь байна. За, ингээд features дотор бол юунууд нь байж байгаа юм шүү дээ. Энд бол анх групп нээжсэн үе одоо танилцуулга явж байна те. За, иймэрхүү байдлаар байдаг байх нэ. За, тэгээд багш нь энэ 7 хоногт нөгөө одоо Дорноговоор сургалттай. За, өмнө говийн онлайн сургалт энэ төр байгаа учраас нөгөө 1 сарын 5-ыг энэ бүтэн сайн хүртэл буюу 1 сарын 10, 11 хүртэл хойшлуулахгүй бол энэ 4 хоног сургалттай болчиход байгаа учраас гишүүдийн хаймыг бас шинчилж амжихгүй байна. За, ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Амжилт хүсье.